Жанжин Баатар бүрэн сайхнаа жээдлж эх жороо саарал илжиг гэдэгчмэл жир баргийн малтай жүйрэлж болох юм биш ээ. Бурам чихэртэй болсоор усалж эх ягуумаа буудын гурлаар бордож ихэм тулдаан бүү өгсний хужрам таргалчихжээ гэж. Өмнөөс нь үчгэлээ уул даваа идлаа. Өөлж ихэн сонс мэн одоо илжиг гүмэн тэннэ. Хөөноос нь үчгэлээ хүдэр даваа идлаа. Хөдөлж ихэн үжмэн одоо илжиг гүмэн тэннэ. Уулны дээр бүдэрхүү илжиг, өндөр шөндөөн төөрхүү илжиг, өшөөтний үжвэл өсгөлдөг илжиг, өөрийн үжиндөө номхүү илжиг, хадны дээр халтархүү илжиг, харангүй шөнөдөө төөрхүү илжиг, хэрхэсийн үжвэл хявраад ордог илжиг, хэвнэ үжиндөө номхүү илжиг. Эмар эмар илжиг шүү. Төмөөний хомыг гурав жийжээ тохон болгоод өвснөө тэргэн тэнэлгийг матаж эмэн амгаа болгон жуулгана. Таваар тамсан дөөсийг бас тэхэд тав тамжээгаа жолоо болгон атгана. Дээнд орохын өмнө өдрөвл дутраг бадаагаар төжөөж байна. Даавуугаар гадарсан хөвөн хөндлийг нөмөрж эмэн унтаж байна. Алдаанд орохын өмнө шөнөвл арвын гурлаар бордож байна. Арсан дэвсгэр хөвөн хөнжилтэй ороож эмэн унтаж байна. Ямаараа сэвлж байна.